Мотор. Сайн байна уу? Намайг Амарлаа гэдэг. Би 2024 онд байгууллагын сэтгэл судлалын мэргэжлээр төгссөн. Төгсөөд удаагүй киноны санал орж ирсэн. Тэгээд киноны ажил нь миний хамгийн анхны удаагийнх. Тэгээд бас анхны маань ажил байсан. Тэгээд киноны ажилд явхад бол хэн ч намайг Амартлаа гэж дууддаггүй байсан. Бүгд л намайг Хорлоо л гэж дууддаг байсан. За тэгээ секондын секонд буюу туслах найруулагчаар залаа Амартлаа гэдэг энэ охин байгаа. За шинэ анх удаа кинонд ажиллаж үзэж байгаа. Тэгэхээр битгий хүүхдийн ноён нуруу хуглаа хийчээрэй. Анхаараарай. За тэгээд манай байгаа. Чи тэгсэн тэгэл Хорлоо гэхээр харахгүй л тэгэл сунгацсан шүү дээ. Харин тийм. бид хоёр яасан гэхээр нөгөө группт аймар адилхан нэртэй хүмүүс олон байдаг. Тэгээ нөгөө группээс ялгахад бол за чамайг хэн гэж дуудах уу гэсэн чи Далай гэх үү, Амраа гэх үү, Амка гэхээр бас Амка гэж байгаадсан тий. Тийм байгаадсан. Байгаадсан шүү дээ. Орон зүйн. Тийм Амка гэж байгаадсан байхгүй. За ерөөсөө ялгаж чадахгүй мэн бүгд Амка гэхээр бүгд хараад Далай гэхээр хоёр далаа нь хоёулаа хараад тэгэхээр за хоёулаа ялгая юу гэж дуудах уу гэв тэгсэн чинь Кино маань ч энэ нөгөө дээр үеийнх болохоор Хорлоо зүгээр бас Дамжин Хорлоо, Равдан Хорлоо зүгээр бас тий. Тэгээд би өөртөө шинэ нэр зохиосон нь Хорлоо гэдэг нэр байсан. Тэр үед надад ингээд бүр ингээд кинонд явна гэдэг л ийм гоё мэдрэмж төрж исэн. Тэгээд би ингээд яваад буянаагч маань намайг одоо хоёулаа уулзъя, зохиол дээр ажиллая гэх тэгэхээр би өө за гэл юу ч мэдэхгүй ингээд ямар ч байсан компьютерээ ингээд барьсан ингээд очиад байсан чинь за одоо ингээд юу гол дүрийнхаа тоог энэ түүгээд сценийх нь юу өдөр шөнөөр нь ялгаад тэгээд одоо хоёулаа уртын төлөвлөгөө гаргахад хэрэгтэй энэ бүхэн маань гэл тэгэл хэлсэн чинь би бүр ингээд гайхаал юу вэ би ийм юм мэдэхгүй шүү дээ гэж бодоол. Тэгээд би ингээд мэдэхгүй гэж хэлэхээсээ эмээгээд яагаад гэвэл ингээд мэдэхгүй гэдгийг маань мэдээд намайг авч явахгүй байх үү гэж санаа зовоол ингээд хийх гээл ингээд нөгөө зохиолоо ингээд эргүүлж байгаа байхгүй. Тэгэл байсан чинь ингээд буянаагч намайг ажиглаад тэгээд би яг анх юм нэхэхэд яг нөгөө нэг кино урлагийн талын хүн гэж бодсон л даа аймар нэгтэй. Нийлээд нийтдээ 20 кинонд явсан. Хичээгээд байгаа. Одоо яг юмных нь учрыг одоо ойлгоод эхэлсэн тий. Хоёрдугаар анги. Энэ нэрлэж хоёрдугаар анги. 2-ын 53 тэр чинь болохоор 3-ын 5 7. 3 Тийм. Төлөвлөгөө гаргахад энэ сценүүдийг авсан байна гэдгийг бол мэдэхэд бол аягүй амархан байдаг. Зураг авалт өнөөдрийн хувьд бол 7 сцен тавигдсан. Тэгээд дөрөв нь бол авагдчихсан байна. Тэгээ олон ангид чинь болохоор буцааж нөгөө бүх юм уншаа залгаа зүлгээ за жинийн яалаа гэдэг юм бүгдийг нь харж байгаа. Нэг юм дутуу орхивол баларна. Тэгээ анхны кинонд тэгснээ түүхэн кинон дээр ороод ирсэн. Тэгээ олон ангитай. Тэгээ ингээ алалж байгаа байхгүй. Алалж байгаа. Би угаасаа чанга байгаа гэнэ чинь. Юу эхний үедээ бол би дандаа дууддаг ус тэгээ бос одоо гарч хүмүүсээ дууд. За одоо бод одоо гарч дууд гэл. Эхлээд би цагаан хоолойгоор босоорой босоорой гэд хаалга руу нь очиод орилж исэн. Хүмүүс ирэж байна. Дуугаар. Босоорой босоорой босоорой. Киноны зураг авалтанд яг манай хүүхэд хүн одоо өглөө эрт дуудаж ажилд нь гаргадаг тийм ажил хийсэн юм байна. Тэгээд өөрөө гурван удаа дуудаж босч исэн хүн маань тэгээ бусдыг одоо сэрээж ажилтан уриалан дуудаж өглөөний мэнд хүргэх ийм ажил хийхдээ хүн сэрээж өглөөд ажилд нь гаргах ямар хэцүү байсан гээ ойлгосон байх аа гэж бодож. Хүмүүсийг сэрэхээр би гарч ирсэн байна. Бай. Өнөөдөр цас орсон байна. Ингээ гэрт нь ороод за босоорой босоорой гэж хэлээд тэгээд дахиад ингээд гурван удаа орж дууддаг байсан. Намайг сэрэхгүй үед байх юм бол. Кино зураг цаг маг 2 цаг маг хойшлох тийм асуудал гарна. Найруулагчийн туслах яг анх яг юу идэм бэ гэд асуусан чинь за чи найруулагчаа л сайн халамжлаарай гэдгсэн байхгүй. Тэгэл би ингээл найруулагчаа яаж халамжлах юм бол гэж бодоол энэ тэнд нь очиод ингээл ууртай мууртай тэр дүртэй ингээд хамт ажиллаж байгаа нь ерөөсөө надад хамаагүй эм уусан уу, ус уусан уу, хоолоо идэх үү гэдэг нь л надад юм хамаатай юм шиг санагдал би бүр тэрийг ингээл байн байн ингээл асуугаал тэгээ байсан чинь нэг өдөр яагаад ч юм аяга нь байхгүй болоод тэг би бүр ингээ аягийг яаж асуухаа мэдэхгүй аягаа харсан уу гэж асуухаа мэдэхгүй бүр яаж асуух вэ гэж бодож айж байгаад найруулагчаа хоёлаа аягаа яалаа гэсэн чинь юу яриад байгаа юм чам чи мэдэх ёстой үстэй гээд тэгээ загнуулж ирсэн. Бууж ингээ машинаас ингээ альфарднаас нь буухад нь ингээ түшин өссөн чинь ёо хорлоо чи одоо ингээ больчих би ингээ хөгшин хүн биш гэнэ. Сайн уу? Нам не разобраться Найруулагчийн царайг яг өргөж өгчөөд сая эмээ уулгаж байгаа. Тэгээд ярьж байна. Зургийн талбай дээр би очиод маягласан. Тэгээ загнуулаад дахиж зургийн талбай дээр тэгэж болохгүй мэн гэж ойлгосон. Энэ зургийн талбай дээр авцаад байна. Миний дуртай хамтлаг гэх юм бол Lemons Sound Colors байгаа. Тэгээд би alternative indie rock талдаа ер нь бол сонсдог. Тэгээд миний хамгийн дуртай хамтлагийн дуу маань The Lemons-ийн Дөлгөөн. Ойрын тавьж байгаа миний зорилго нь бол 25 хүрэхээс өмнө Европын орнуудаар аялах гэсэн өөртөө зорилго тавьсан байгаа. Тэгээд мэдээж англи хэлээ сайжруулах хэрэгтэй. Тэгээд дээрээс нь нэмж герман юм уу, испани хэл суръя гэж бодож байгаа. And it's so funny, and sometimes we work in make a movie, but sometimes we just chill. Хоол хийж олон цуглараарай, хуралдаа оръё. Манай гэрийнхэн бол энд байна. Тэгээд орон тооны бус хүмүүс байдаг. Хааяа хааяа орж ирдэг юм идэж уудаг. Би болохоор аль болох одуулаа байх аймар дуртай байхгүй юу? Тэгэнгүүт ингээд натур дээр ингээд гэр гэрээр хэсээл юм идээл тэгэл хүмүүс ингээд гарч ирээл энэ тэмтгээр ингээд эргэлдээл тэр нь надад бүр аймар хөөрхөн санагддаг шүү дээ. Юу дээ? Наа чи сая юу хэлсэн шүү дээ. Аймар тархи бүр ингээд яг залрах гээд байгаа юм шиг хэл тэгээ яг ингээд тасарч унтаад байгаа юм шиг. Зүгээр дээ. Яг гайгүй болох одоо. Тэгээ манай пиш аймар том бусад бүх гэрүүдээс тийм болохоор оройжингоо дулаахан байна гэсэн үг. Данжаалын аллагын сүүлийн өдөр тэгээд Равдангуй ингээд моринтойгоо ингээд галт бамбар барин явдаг байхгүй. Тэгээд тэр хэсэгт ажлаа хийхгүй зургийн талбай дээр байсан чинь найруулагч бүр ингээд уурлаад ажлаа хийгээч ээ гэж орилоод тэр үед бүр ингээд найруулагчаас аймар айжсан. Тэгээд тэрнээс хойш жоохон бараг 14 хоног бараг айдастай байсан байх аа найруулагчаас. Тэгээд гайгүй болсон. Анх ингээд авсан чинь Данжаадын аллагын хэсгийг авсан. Тэр надад бүр ингээд хамгийн хэцүү хэсэг маань байсан. Арын хүн Тэгэл оройн 5-аас эхлүүлээл үүрийн 6 хүртэл гээд ингээд ийм хоногийн дэс дараалалтайгаар бараг 5 6 өдөр ингэж авсан надад бүр ингээд аймар хэцүү. Бүр ингээд бараг хамгийн анхны зурагнууд маань л тэгж эхэлсэн болохоор надад бүр ингээд кино чинь дандаа л ийм хэцүү байд юм бэ штэ гэсэн тийм бодлыг төрүүлж байсан. Үүрээр байсан болохоор маш их таарсан. За өнөөдрийн зураг дууслаа. Баярлалаа. Ноёны гэрийн найрын сцен л санаанаас гардаггүй. Яг гэвэл би тэнд нь ингээд. Туслах дүрд нь тоглодог байхгүй юу. Тэгээд ганцхан зарцан тэр зарцан би яг юм галын тулганы урд ингээд зүгээр суугаад инээж байгаа. Тэгэл би ингээд бусад хүмүүсийг ингээд ажиглаад байсан чинь бүгд ийм аймар аз жаргалтай. Тэгэл тэрийг харсан найруулагч найруулагч бүх хүмүүс ийм аз жаргалтай. Тэгээд тэр сцен надад айгүй гоё санагддаг. Бүгдээрээ ийм баяр баясгалантай. Тэгээ бас найр ийм хурим хийж байгаа. Тэгэл найруулагч хүртэл ингээл за одоо өнөөдөр энэ юу кино группээс төрсэн хосоо ингээд одоо шууд хуримлуулаад ингээд энэ хэдэ хэвийн боов ашигланаа гэд тэр хэсэг мэсэг бол тэр өдөржингөө ер нь айгүй юм дурсамжтай өдөр болсон. Кинонд явж байхдаа танилцсан. Тэгээд би бинийгээ эхлээд бол мэддэггүй байсан. Тэгээд Бэлгүүнэ гээд камерын оператор assistant байсан. 9 сарын 30 унтаал босоод ирсэн өвөл. Ямар сайхан юм бэ? Тийм намайг ер нь л айгүй их халамжладаг байсан. Хоолоо идсэн үү, хувцаа өмсөөрэй, хэцүү үед хүн загнуулж магнуулсан үед ингээд за яах вэ өнөөдөр л ингэсэн юм байлгүй дээ маргааш улам мундаг болно шүү дээ. Тэр ёстой мундаг болоод л ах шүү дээ. Тэгэл айгүй их урмын үг хэлэн тэгэл айгүй халамжтай байсан. Орой хүртэл зураач нар асраа бэлдээд маргааш нь асраа бэлэн болгоод яг өглөө нь ирээл зураг авъя гэж тэгсэн чинь. Хийсэн асар нь шөнөжингөө хийсэн асар нь тэгэл үхэр идэл бараг болчихсон шүү дээ. Тэгэл бид нар өстө бүгдээрээ гайхаал тэгэл би рүүгээ харж гайхаал яахаа мэдэхгүй нэг цаг болсон байхаа. Нэг дандаа зурагтаар гардаг айгүй од хүмүүстэй харьцаж байгаа болохоор яг юм бие барьсан тэгээд ийм хүндэтгэлтэй харьцахгүй бол болохгүй гэсэн тийм мэдрэмжийг авсан байсан. Тэгэл айгүй харьцахад айгүй хэцүү байдаг байсан эхлээд. Тэгээд сүүлдээ бол яг энгийн яг хүн шиг хүн л байсан байлээ. <laughs> Ямар нэг юм байсан ч гэсэн хуваана, ямар ч хэцүү үе байсан ч байна. За. За га. Миний mist өөрөө аймар гоё mist тийм. Би ингээ хааяа ингээд энэ мистэнд аймар дургүй болох үе байгаа. Яагаад гэвэл ингээ загнуулж магнуулах ч юм уу. Угаасаа надад хэцүү байна уу? Би угаасаа юу ч чадахгүй болохоор. Би бол аминдаа хичээгээд байгаа ч гэсэн дандаа буруу юм хийгээд. Гэрэл бас эвдэл. Анх очоод угаасаа ямар ч туршлагагүй юм чинь мэдээж хэцүү л байгаа л тий. Тэгэхээр нь би бодсон чаддаг юм болов уу үгүй юм болов. Тэгээд ямар ч гэсэн өөрөө сонирхолтой байгаа юм чинь яваал хэрэг. Тий ямар нэгэн туршлага хуримтлуулаад ирэх гэж бодсон. Ээж гал төлд сурлаа. Хүйтэнд өөрийнхөө одоо байгаа орчинд бие яаж явж явах юм, хэрхэн яаж дулаан хувцас өмсөх юм. Яг өмнө нь бол одоо ээж аавдаа ирэхлээр бид нар дээр ирэхлээр байж байсан бол арай өөр болсон. Хандлага нь арай өөр болсон байсан. Тэгээд хөдөө орон нутагт ажиллаж амьдрахын сайн сайхан тэр агаарын сайхан маш олон зүйлийг бол амьдрах ухаанаар сурч ирсэн байсан. Яг нар ингээд мандангуут яг тэр уулын оройгоос ингээд улайраал манддаг байхгүй юу? Тэр хэсэг бас айгүй гоё. Өглөө болгоныг ингээд ургах нартай ингээд зэрэгцэж босч мосч байгаа нь айгүй таалагддаг. 4 сарын хугацаанд хугацааны өмнөх өөрийгөө бодоход одоогийн би надад маш том болсон юм шиг санагдаж байна. Киноны хөдөлмөрийг ойлгоо тэр хүнд бол маш одоо эргээ бодоход бол маш хүнд байсан байх. Тэгэхдээ тэрийг хэнд ч үзүүлдэггүй. А тэгэхдээ хүнээс маш том юм би өөрийнх нь шанага нь бол маш том хүн юм байна гэж бодсон. Нэг шал өөр шинэ ажил дээр хүн бий болоод хөгжөөд тэндээсээ суралцж байгаа явцыг харна гэдэг бол бас нэг бодлын таатай гоё. Тэгээд хамгийн сүүлд нь Хорлоо бол энэ жинхэнэ киночин болоод дууссан л гэж хэлмээр. Мэдрэмж авах, кайфрах зүйл гэж боддог байсан. Одоо бол кино гэдэг хөдөлмөр, чин сэтгэл, хамтын хүч л гэж бодож байна. Тэгээд энэ бүх боломжийг олгосон намайг юу ч мэдэхгүй байхад кинонд ажилд авсан Orange Entertainment болон Баярагчтай баярлалаа. Тэгээд мэдээж киноныхаа арын алба бүх хүмүүст хайртай шүү. Та нар маань миний амьдралын маш үнэ цэнтэй дурсамжийг хамт бүтээлцсэн хүмүүсийн нэг шүү гэж хэлье. Тэгээд би дахиад кинонд явах болно. Cut! Авлаа. За баяр хүргэе. Тэр яхад Жижиг хэрэглээ бүгд нийлээд. Cut. Болцоо.